Таймбацхан уу ирэх хүмүүд найзуудаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ подкаст маань шинэхэн дугаараа төлөвлөхөд бэлэн болоод байна. Бид одоо уламжлалсараа урлан бүтээгдэхүүн урд байлах Намаз ресторанаас энэхүү дугаараа хүргэж байна. Өнөөдрийнхээ зочныг танилцуулахад маш их таатай байна. Би найзтайгаа бас уулзаагүй баг хугацаа өнгөрсөн байна. Тэгээд бид хоёр уулзах гэж бас нэлээ юм боллоо. Би найзгаа бас завгүй үед нь бас нэлээд дуулаадсан учраас sorry. Манай өнөөдрийн зочин лавгсрын бидний хил зэнснэр сүнсийн лавга маань өнөөдөр одоо урлагийг минь аваа сайхан хөвч хөргөөд сууж байна. За сайхан үлдэж байна уу найз минь? Сайхан байстэй. Хичээл нь өндөр үү? Хичээл өндөр. Аюутан болсон сөрөг байсан. Харин аюутан болоод бас жоохон давхгүй ч юм уу даах ч юм уу юм руу орцсон ч бас тэрэн дээрээс жоохон дүртэй байх шиг байна. Яг бас ажил бас ихтэй байлаа. Би ажилгүй хүн ч гэж байх уу. Тэгээ найзынхаа бас урилгыг бас бодоол хэлээ. Айгуу гоё ийм ажил хийж яхад нь би өөрөө ч гэсэн ингээл янз бүрийн ингээл онлайнаар зөндөө юм хийж байлаа. Хүнтэй харилцсан гэдэг бол бас хүн болгоны ертөнцийг нээдэг ийм гоё шинэлэг гастэж байгаа найзтай бас баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. Нэгэнт одоо лавга ирсэн юм чи бид хоёр мэдээж хэрэг урлаг уран бүтээлээ ярина. Хажуугаар нь бас одоо маш их асуудал болоод байгаа. Оюуны өмчийн талаар бас копирайтын тухай бас ярьчмаар санагдаж байна. За тэгээд танаа хамтлагаар сонь сайхан шинэ уран бүтээл хийж байна уу? Одоо яг таануудын үеийн хамтлаг дуучдын нэг удаашралтай орцсон юм шиг надад санагдаад идэв шүү дээ. Шинэ юм гарч өгдөг үү? Тийм зав байхгүй байна уу? Тийм сонирхол алгуулч юу яач вэ? Яг уу энэ ч одоо ярихлаар нөгөө өмөртгөл гэдэг нөгөө сайн манай хамтлагийг мэддэг хүмүүс байгаа одоо магадгүй мэддэггүй ч хүмүүс байгаа тий. Тэгэхээр чиний подкастыг бол олон мянган хүн залуучууд үзэж байгаа. Яг уу сүнс хамтлаг гэдэг бол ер нь зүгээр эхнээс нь товчхон ярьчих тий. 91 он анхлаг бүжгийн хамтлагаар байгуулагдсан. Бүжиглэх одоо тэр үед одоо удамжид бид ч одоо стрит данс буюу рэп бүжгийн хамтлаг байлаа шүү дээ. Тэгээд дөрөв охинтой дөрөв банд эхэлж нийлээл тэгэл октоудаа олиол лан ирчүүд нь үлдээл тэгэл 94 оноос хамтлагтаа шинээр гişүүд аваад за тэнд бол хэн байсан бэ гэвэл одоо хамтлагийн анхдагч 91 оноос бол ирчүүдийн шилжидаа би соёл эрдэнэ энх бол лавга отгоо гэсэн дөрөв хэрэгтэй үлдээд тэгээд хамтлагтаа шинээр гişүүд авсан. Тэнд дотор Мига зулаа замлын ундрах гэсэн дөрөв одоо бидний арай доод үе хойд бидний бол ахаа гэдэг байлаа. Тэр маань орж ирснээрээ хамтлагийн одоо яг үндсэн сүнс гэдэг дуулсан дөрөв бүрэлдэхүүн байгаа юм. Мөгийн маань бас тэр үед байсан. Тэгээд 94 оноос бид нар ч одоо яг дуулж анхны дуунуудаа эхлэв. Тэгтээ айгүй сонин шүү дээ. Чи мэдвэл анхны дуунууд ч юу рэп үлдэх дуунууд шүү дээ. Тийм нөгөө China One Яваж ингээд шүлгээр Яваж ингээд тэгэл зүүд өөрчин архичин чи сонс гэлтэй архичин чи сонс архихгүй болгоо манай замлын шүлэг гих мэтчлийн ингээд рэпэр хэлж илаа. Яг бол арай биднэрт арай ойрхон байсан. Тэр үчи маркийг бид нэр их сонсдог. Funky Bunch те бүжгийн их боддог. Тэгээд тэрүүгээр л одоо таландаж бид нэр бүжгийн хамтлагаас одоо рэп бол илүү нөгөө бүжиглэхэд ойрхон рэп өглөхлөөр коучман тэгэхээр тэгж орж илаа. Тэгээ 94 оны сүүлээс бид нэр яг одоо айтаа дуунуудыг зохиож гिचл явсан да. Тэгээд хамтлагийн хувьд бол юу байх юм аа? Ер нь 90-ад он гэдэг бол өөрөө салхи шуурх шиг үе. Яг тэгвэл ахнар ганцанд явцсан. За бидний үеийн ч гэсэндээ ганцхан бас бид нар бие хөгжмөчийн сурвалж багтаа явж байлаа. Тэгээд 90-ад он ч өөрөө тийм галзуу шуурхтай байсан үе. Барай тавиатай байсан үе. Одоо урцны өдөр ч явчих болдгоо тийм шүү дээ. Тийм ер нь альч эрдэнэт жижиг газар гэлтгөө. За өгтөл багнуур алаах гэхээсээ илүү бас хотын их ч гэсэн хороолт одоо жишээлбэл 60 гэдэг юм уу 10% гэдэг юм уу сансар ингээл тэр хогийн долоо болоо гэл ингээл явчихдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр тийм ширүү үед л бид нар ч гарч ирсэн болохоор нэлээд уул юм үзэж гарч ирсэн. Тэгэхдээ одоо цаг хугацааны ирэхээр бид нар бас сурыг гэд хоорондоо бол тэгж яриад эхнээсээ бол тэгэл хамтлагаа хайцгаагаад энэ гадагшаа явсан л та. Одоо тэгэд эргээд цавуудахад бас хэцүү. Ер нь бол энэ хүн тэгээд 2011 онд бид нар 20 жил байсан. 11 онд бидний өс гайхаад байд яа харанхтай барьцаад байгаа юм те. Яагаад ингэ айз юм өргөтэй барьцаад идэм бэ та нар гэж ярьдаг. Гэхдээ яалтчгүй бид нар бүжгийн хамтлагаас ингэ явсан болохоор хүн чинь нөгөө ингэж нэг ярьдаг шүү дээ. Хүүхд төрөл нэрийн чинд наав ч юм уу охин бол аав гэдэг юм ээж нь шивнэл тэрнээс хойш тэр үнийг хүн боллоо гэж үздэг. Төрснөөс нь те тэрнээс одоо за хөлд орлоор нэрлэж идэ гэдэг үстэй тийм ээ. Тэгэхээр нэр өгснөөс л бид нар хамтлагаа тоолох хэрэгтэй гэж боддог. Бидний хувьд бол тасалдсан мэдээж он жилүүд байгаа баг.
Миний хувьд бол урлагтаа өстой хоёр гүйс тэгэхээр би 2 дугаар ангиас хойш явж байна. Хөл одоо чадах зүйлээ зориулахаар хичээл явж байна. Гэж болж байгаа болохгүй байдаг л байна л та. Эсвэл анхны бүрэлдэхүүнээрээ нэлийн үнэр хамтлаг байсан шүү. Тийм шүү дээ. Тэгээд сүнсээ чинь нэг онцлог давуу тал нь тухайн за та нарын төрлийн бой хамтлагууд яриа л дээ. Манай бой хамтлагуудыг нэг бүжиглж өгдөг. Ям цаст муу Тэмчтэнтэш бүр ярилтгөө тэгээд хайд маань болохоор ингээд дуулдаг бүжилт их гоё хослуулдаг гоё хамтлаг байсан. Одоо тийм хамтлагууд даанч алга гэжтэй хийдийсэн ч удаа ганц цагийн хамтлагуудыг статус болсон. Яг бидний хувьд нэг ийм стандарт байсан л та. Nuclear Sound Blog ер нь тэр 80-аад оны сүүлээр чинь ер нь Америкч гэсэндээ New Edition гэдэг харуудын хамтлаг гэж гологдоод Nuclear Sound Blog-ыг залуучууд шалгаж авахтаа нөгөө харууд нь цагаанууд зүсгүй байгаа дахлаар нь цагаануудыг дагуулж явж үзээгээд Nuclear-ийг анхлаад Бостонд байгуулад дагуулж явсан чинь сайн үзээд анхны одоо цагаан арст бой банд тэнд байгуулагдаж байгаа байхгүй. Тэгээ тэрний нөлөө бол биднэрт их байсан. Дийлэг байх. Яг тэгвэл за бүжилт болох хэрэгтэй юм байна. Бид нар чинь step by step гэж яг шатан дээр бүжиглээл анхлаа цаг үе залуучууд нар гарлуу тий. Тэгээ санагддаг ш талтайхын дараа тий. Тэгэл тэрийг үзээ бид ч ухаалтчих юм чинь. Вэ ямар гоо. Рэп ч юм болохоор бас нэг жоохон стрит тал руугаа ш тий нөгөө одоогоор хипхоп тий. Тэгэл жоохон болж өгдөг гэтэл Nuclear Sound Blog ч яг нэг тайзны бүжигтэй тэгээд залуучууд нь тийм цаваа гоё яг өөдөө. Тэнгүү тэр нэг юм харуудаас арай өөр байгангууд бид нар ч гэсэн маш их нөлөөлсөн гэж бид боддог л доо. Дээрэс нь тэр нөгөө Америкт бол Бостоноос тэр бол хамтлаг гараад байдаг шүү дээ. Бостон ч одоо бас л их зовлон утсан хот гэж ярьдаг шүү дээ. Америкийн төвөндтэй. Тэгэхэд тэндээс гарч ирнэ гэдэг нь бол бидний түүхтэй бас их төстөөс нэгж ирсэн. Тухайд бол одоо орон нутгаас хар шамтлал гарч ирсэн байсан шүү дээ. Дорндоос тий. Тэрний дараагийн хамтлаг болж одоо 40 болж гарч ирснээр бид нар бас нэлээ юм үтсэн шүү дээ энэ минь. Одоо ингээд хаяа ингээд найзуудтайгаа уулзах мөгийг хоёр ярьдгүй. Сайхан за тэр нөгөө бүр бүжгийнхэн бүр анхан шатныхаа составаа бай. Одоо анх сонорд эхний цомгоо бичүүлээл Suicide Coming Back. Тийм тавуулаа. Тийм тавуулаа. Энэ 5 хүний бүрэлдэхүүнээр нь сайхан бичигнөвчмөр санагддгүй юм. Мэдээж фэнүүд ч гэсэн хүсдэг. Яг манайхан ер нь ингэсэн л дээ. Зулаа Голланд яваал, займаа Австри яваал, хөгжмийн сургууль те. Тэгэл Австриал нэг жилийн дараа ороод ирсэн баг. Тэгэл дараалал явцгаасан л та. Тэрний өмнө отгоо солонгос яваал те. Тэгээд ерөнхийдөө нэг хөц сулраал бид гэхдээ ансамбл болцсон л та. Ингээл яг гурлаа үлдээл ч юм уу те. Ингээл нэг тавуулаа байжсна. Бүжигчсэн ингээл ансамбл болол мэдээж тэгээд чи одоо бид нар нөх амар тарлаад янз бүр болчихоо. Отгоо маа ч гэсэн сайн нэг хэсэг байж байгаа юм болоо тий Америкт амьдарч байгаа. Нэгт бид нар дотор нэг бигүүр алт цантай алга үжил дуулж болохгүй байхгүй шүү дээ тий. Тэр бол бас бидний мөрөөдлийн нэг хэсэг гэж боддог. Яг хөө түрүү чи нэг эмзэг сэдв хөдсөн байхгүй. Яагаад хэм маань хаана явж байна гэд бүгд л одоо хойхоо боловсролтой анхаарсан. Тэрийг бол би бас бурууч биш байх гэж боддог. Яагаад бол 90-ад оны залуучууд бид нар чи ихэнх нь хүн анхтаа одоо анхлын сүнсгэл нэртэй бид нэр үйлдвэрчний соёлын төв ордонд одоо сая байгаа тэмдэглэж байгаа соёлын төв бид нэр анхлаа гаргаж байгаа ямар сонь нэртэй нэрээ сольж ирэл гэжсэн байхгүй. Тэгэхээр чин тийм л гудамж гэж боддог тухайд одоо бид нэр харахтаа тий рок поп гэж бодохгүй байна шүү дээ. Тэгэхэд тийм юмнаас гарчсан болохоор магадгүй бид бас босролтой анхаарай гэж бодсон баг. Ээж аав нар ч тухайд үйлжсэн тий. За одоо ингээм хамтлагч нь болчлоо гэдэг ч юм уу тий. Тэгэхээр бид бас нэг жоохон хувийнхаа карьеруудыг хөөснө. Яг одоо эргээд харахад бол хүмүүс өөрсдөө юу гэж бодох юм байгаа манай гişүүд. Тэгэхээр бас нэгэндээ боломж олгож ирсэн болоо гэж бас боддог. Анх ингээд лагаа уучлаа. Зүгээр. Хайд маань ингээд анхны дуугаа бичүүлээл за ингээд хөгжмийн нийлгээл за дуу болоогоо бичүүлээл студиэс тэгэл анхны тэр буулгасан бүтээлээ ингээд хурцган дээр барайл нэг радио телевизээр өгөхөл анхны ингээд эфирээр цацах тэр мэдрэмжийг чи одоо яг сандгүй яг тайд маань хамт сонсож ирсэн үү? Саналгүй ах уу. Анхлаад бид нар ингэжсэн нөгөө хальсаа алгуулгадаг гэдэг чинь бид нар шүү дээ. Хорооллын салмандар тийм тийм хальсаа алгуулгаад. Хальсаа болохоор бид нар чинь тэр үед нэг тэрний дараа бодлоо ногоонтой болсон. Тэрний үед чинь нэг паск гарсан байсан шүү дээ. Пепси бичсэн гялгар. Их гой паск. Тэр дотор ингээд бүх касет л байлаа шүү дээ. Касетэн дээр яг үндэсний телевиз дээр бид нар чинь нэг юм том урлаан дээр бабин дээр бичүүлчихдэг. Тэгээд тэндээсээ болгоод касетэн дээр хоромтой ч лөө хамгийн металтай гэл тийм хамгийн сундгүй хайсан дээр бичээ. Тэр нь айгүй гоё. Тэрийг удаан олон тавьж болохгүй. Тэндээс нөгөө өстө нөгөө сүүм үү юу гэдэг кайтер л уулдаг.
Тэгээд бид чинь тэрийг нэг 2-3 хувилцсан яг энд байж байгаа. Тэрийг алдчихдаг. Тэгсэн чинь алдагч байхад хаяа явчихд юм аа. Тэгсэн чинь нэг хэлсэн чинь бид нар чинь тэгэл гэртээ арчиж байгаа хөө. Тэгсэн чинь нэг үтсэн чинь ард ирхийн хийд тураад 2-7 хоног манай доо төрүүлээд ард ирхийн хийдээс Даашка гэж залуу бид нар л холбогдоод их чинь бид нар чинь Эрдэнэтийн одоо нөгөө соёл эрдэнэ хамтлагийн анх Цэрэнбат ах шүү дээ ятгах чинь Цэрэнбат ахын номын сан дээр бид нар ингээд бичгээр бүжгээл гэсэн Цэрэнбат ах хотоос танил руу яриад байна. Та нар нэг энэ утсан дээр байж байгаа тэр чинь нөгөө суур утастай. Энийг энд яриад байгаа шиг. Тэгээ ярьсан чинь харин хаад ингээд хийд бараад орж амжих уу. Тэгээ дууч 2 удаа нэг удаа нэгт орлоо. Хүрээд ирээчээ нэг ярьсан авмаар байна. Тэгээ бид нар анхныхаа тэр нэг ийм ард ирэх юм шатан дээр зогссон яг дөрвөлээ те. Тэрийг яг өгдөг байхгүй. Яг тэрний өмнө болохоор манай мөөг болохоор бас хувийн шилтгаанаар яг хамтлагтаа яг тавуулаа бид нар бэлтжижсэн. Бүр жил гарan бэлтсэн шүү дээ. Бид нар 94 оноос одоо 95 он гартал бэлтэж байгаа байхгүй. 95 оны бид нар чинь 10 сард Эрдэнэтэд тоглоод 12 сард хотод тоглосон байхгүй. Өөгийн маань яг 95 оны хавар хувийн шилтгаанаар ингээд хамтлагаасаа дөрөв завсарлчихсан байхгүй. Тэгээ яалтчгүй бид дөрөв. Одоо яг анхны сэтгэлгэнгүүд хамгийн гоё. Тэгээ одоо хотоос ч хүмүүс ярьж байна. Өшөө тэгээд нөгөө тэр чинь FM-ээ сонсохгүй байгаа юм чинь хотын FM-ийг. Гэтэ тэгээд яваад байна л гэдэг. Тэгээ нэрийг харахлаар сүнс намайг ойлгочихчлөө гэсэн. Тэгэхээр бид нар өөр хамтлаг баг гэдэг. Уулын чи урамч дуу шүү дээ. Тэгсэн чинь намайг ойлгооч гэдэг өөр нэрээр тавьсан. Нөгөө хайртан чи намайг ойлгооч гэдэг ингээд дусдаг шүү дээ тий. Тэнгүүд нь хамгийн сүүлийнх нь үгээр нь намайг ойлгооч гэж явуулсан. Тэгээ сүнсгцэн. Тэгээ бид нар чинь за муу юм болоо биш юм болоо бас өөрсөндөө итгэхгүй. Аргагүй шүү дээ. Тэр чинь бид нар хийд брадаас хурдын доонод те одоо тэр соёл эрдний дуу Чингисийн жагаахын дуу Монгол хийд брад чартаас харж байгаа шүү дээ. Яркагч бачийн дуу. Тэгсэн чинь бидний дуу орж явахлаар нь тэр өнөшгүй. Өөр хамтлаг байх гэсэн чинь бид нар яаж таарад. Тэгээ боо баяр. Тэр үед бол ёстой буцалж даригжсэн. Тэгээ бид нар ч нэг бүжгийн хамтлаг болохоор бүжгийн тэмцээн хобби 94 93 хвчлөөний цом 93 94 гэдэг наадмын зохион байгуулалт бас тухайн үед нэг хөрх entertainment бизнес хийгээд байгаа шүү дээ. Тэгээ тэндээс олсон орлогоор хамгийн ганган хувцсыг захаас ирж хинжимгийн захаас ирж аваад тэгэнгүүтээ зааш хамгийн ганган дээр тавьж очиж шүү. Ингийн хувцс нь бол ийм бай гэж бүр хоорондоо яриад бичээл. За ингээд юунд ардэгт очихдээ ингийн хувцас өмс. За чи тэрийг өмс, энийг өмс гэл. А тэгээд хэдвэл яг зураг авахлаар энийг өмс. Гой сольж мэлээд ингээд гой сүртэй гэл. Яг л тэр санаанд орж. Чи яг зөв шүү дээ. Урлагийн үнж тийм л байх хэвээр. Тэгээд насаа их хамгийн их тэр жишээ шүүмжилдэж шүү дээ. Амын ятгатай гутлаа сольж тайзан дээр гарахгүй байх. Тийш дээ үсээ гэлдэхгүй ингээд. Тэр үнэн шүү дээ. Том ойтхыг загнуулжлээсэн. Та хоёр одоо юм тоостой гуталтай тайзан дээр гарлаа гэж бид хоёр өөрөө загнуулаад нэг талгуугаа ирэл. Анхны сая бичлэгүүд ингээд арчиж шиг сонс гэдэг юм уу. Манай Чингис хааны Монгол хамбаах хийж байгаа гавьят. Гавьч чинь. За одоо ардын жишээ жаргалсаа хаахад ахалдаг Чингис хаан хамтлаг бол манай анхны хэсэгт бол салшгүй холбоотой. Яагаад гэвэл анхны тоглолтын дээр эдгээр маань байгаа бол бид нар тэр тоглолтуудыг хийж чадахгүй. За бас Эрдэнэтийн одоо Гарниакч гэдэг юм уу тэр Цэрэнбат ах гэл ингээл дурсаад тэгэл маш олон хүмүүс байгаа хөөхгүй уртаа ах одоо манай Гарниакийн уртаа ах энэ гэл дандаа бидний нуураар оруулж бэлтүүлдэг. Дарга нар яваад өчлөө биднийг оруулаад бэлтүүлдэг. Одноо агч найруулагч гэл ийм хүмүүс байгаа. Тэгээд тэдэртэй бол бидний бас анхны намжилтууд маш салшгүй холбоотой. Тэгээд бид нар чинь тэнд нэг бизнес хийсэн мөнгөө энд авчирч хотод авчирч өрдөг. Хотод авчирч бас нөгөө өөрсөндөө хөрөнгө оруулалт хийж өөрсдөө хаана яваа мэддэг. Депутат тэгэл айгу олон тэгэхэд тэмцээнд болдог байсан. Тэгээд шоу хийдэг 2 3 хүн байсан байхгүй. Тэд нар болохоор юунд хийдэг вэ гэвэл спортын ордон дээр нэг боксеринг засаж хагаад хийдэг. Одоо тухайд ботх нэг хав арга худал гардаг гэсэн. Яаж юм олоод юм руу очдог гэсэн. Одоо энэ шиг ийм гоё аппаратур дээр ховор байлээ. Ямар сайндаа 5 уцтай микрофон байдгүй. Тэгээ бид нар чинь бүжиг яг гүйцэтгэл хийж чаддаг байл. Ягаад гэвэл утсандаа ороод тэгээд тэгэл бид нар чинь нөгөө ах нар гişнээс зохион байгуулдаг хүмүүсээс говь. Хамгийн их ойлгож ирсэн нь бол оноохоос бид нар пентатоникт орж байхдаа оноохаа 900-ны микрофонтой байхгүй бид нар бодоо олно шүү гэдэг. Нэрээ тийм байлээ хаа чи оролцолтой байл шүү дээ. Тэгээ шүү дээ. Оролцолтой л унчиж байгаа юм чи. Тэдрэл байгаа шүү дээ. Тийм л байлаа да. Сайхан үе шүү бас. Ой. Амарчсан тэгээд энэ сэдвийг зах цугаас нь хоёлаа бас өргөжлүүл ярина. Тэгээд мөгийн таяр маань одоо тэгээд гой уран бүтээл. Шинэ уран бүтээлгээ асуусан тий. Тэр нэг хянз ямарсан төхөрч байна. Яг хөө сүнсийн хувьд бол миний хувьд бол одоо сүнсийн
3 энэ би даасан цомгийн продюсераар ажиллаж зохиогч онцгой хэрэгтэйгийн хувьд би Пянз болвол ингээд нэг юм British Theatre гэдэг юм хамгийн хэд дуунуудаараа пянзаа гаргана гэсэн бодол байгаад байгаа юм. Энийгээр бол гарах бах. Тэгэхээр энэ бол сүн самтлагийн хувьд бол нэг юм нэг зоогоод нэмээ үлдээсэн дээр тэгэхгүй бол аливаа нэг зөвлөлчөнтэй нэг гац байхгүй бол ялангуяа би анхдагч шантлаг байж нэг хийхгүй бол бас би үүргээ биелүүлэхгүй гэсэн үг байна. Тэр утгаараа бид нар бас өвөтөр анхныхаа дуунуудаар янз хийж байгаа. Гэхдээ тэрийг ерөөс хоол хантрын засахгүй. Яг л нөгөө байснаар нь нөгөө займаа дуулснаар нь зулаад дуулснаар нь үгүй тийм шүү дээ. Томан дуулснараа яг оригиналаараа явж байгаа. Одоо тэр та хэдийн минь анхны альбом нөгөө чугад өчүүлдэг. Тийм. Яг тэр бол CD л дээ. Тэрнээс өмнө альбом гарах ёстой. Тийм, студийн нэг цомог байгаа. Тэрнээс өмнө болохоор кассетны цомог гэдэг. 12 дугаартай чи хоромч гэдэг. Тийм. Яг гоо ингэж тэр нэг Сүнсэс comeback яг ингээд хамгийн топ дуунууд нь байдаг. Үнэхээр тасарсан цомог шүү дээ. Тэр чинь гараад хамгийн шилдэг бестселлер л болж ирсэн тухайд. Тэгэл тэрүүгээр нэг пянз гаргачаасаа л гээд мөрөөдлээд. За чиний хэлдгээр тэгээд тэрнээс чи хоош тэрнээс чи өмнө бас гой дуунууд зөндөө гэдэг. Тэгээд грейцд хийцтэй гэдгээр нь ордог юм байна тий. Тийм ээ. Тэгээд долгион ах хөрх юм бурхан болооч маань тэгээд бас их захид замдаг байсан биднэрт чамд жилж ийсэн. Одоо ингээд нэг хүний урманд тейп, кассет, альбом ч үлдээгээгүй хамтлаг дуучид их байд юм аа. Тэгээд та нар маань ингээд хэрвээ хамтлаг болсон бол сайн мөн хамаагүй ингээд альбом болгож үлдээж байгаарай тий. Тэр чин дараа түүхэнд бас нэг тий. Рок попын том номын сангаар төсөөлөх гэдэг 50 дээр байж байгаа ёстой шүү. Дийл цагтаг байсан тэгэл бас чи бас өөрөө саялчлаа. Том хариуцлага шүү л авгаа. Одоо дараагийн үеийн бой бандууд бол одоо энэ сая ноолн хийцгээл тоглож байна тий. S4 гэл залуучууд байна. Энэ Мотив, Take Off. За зарим нь бас манайх шиг баавууллаад байгаа шиг байна тий. Нэгэн зүгт одоо тэр юу нөгөөх нь юу лээ. Sync гэдэг. Sync дурсамж гээл. Тийм дурсамж яг байна. Тэгэхээр квартет гэж байсан. Тий. Тэгээ эдгээр бол бас эдгээр дотроос хамгийн чанга одоо бидний хийгээгүй хийж чадж байгаа юм Мотив одоо Take Off хоёр юм болов уу гэж би боддог. Гүйцэтгэл аягүй сайтай. Мотив бол одоо мэрэгчлэрээ дуулаачаар бол тасарчлаа тэр сайн аган бааяр бол одоо мэрэгчлэрээ багшлаад байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр бол бас бидний хийж чадаагүй хийгээд одоо ялангуяа миний хувьд бол ингэж боддог байхгүй яг анхдагч хамтлагийн анхлагчийн хувьд дуу хийдэг хүний хувьд бол гамбан антрес одоо би бас ичдэг яг нэг үлгээд яг л эдгээр үнэхээр супер дуулж байгаа хөрхөн өнгөч гэж алга хай робот болоод юм уу юу болдог гэж асуудаг юм шиг мэдээж дуу болгон нөгөө цаг хугацаатай тэндэл амьдарч байгаа юм чинь тэнд байгаа хүмүүстэй л бид зориулагдсан гэж өөрсдөө боддог шүү дээ тий яг нэ дүүнэр бас гоё байгаа дүүнэртэй бас мундаг байна шүү баярлж явдээ шүү гэж хэлмээр байна. Тэгээд түрүүн би бас ихэндээ хэлсэн бит хоёр бас нэг асуудлыг хүндэхгүй бол болохгүй. Энэ бол одоо оюуны өмч копирайт маш их хүчтэй яригдаад байна. Чи энэ талаар нэлээд ярьдаг, шүгүүл үлээдэг. За тэгээд байнгын асуудлыг хүнддэг. За хамгийн сүүлд ингээд бас чиний нэг пост орсон байсан. Манай чамайг дагдаг хүмүүс бүгдээрээ л үзсэн байгаа. Энэ жил ингээд cover дуулдаг хамтлагууд шинжлэлээр дуулахгүй шүү гэдэг. Утгатай пост оруулж ирсэн. За тэрнээс өмнө одоо манай өөжгийн энэ талаар бас нэлээд бас шүглүүлээдэг, дуу болгоо зөрөгтэй хүргэдэг. The Voice гэл шоун дээр миний дууг бас тиймэрг байна гэж тэгжсэн тий. Энэ өөрөө ингээд одоо дэлхийн манай Монгол ч гэсэн дэлхийн нэгэн хэсэг учраас бүх юм чи хуулиар зохицуулагдаад явчихж байна одоо дэлхийд даяар. Тэгээд дэлхийн өөрөө даяарчлагдж байна. Тэгээд хүний оюуны хөдөлмөрийг бол маш их үнэлдэг болсон үе л дээ. Тэгээд Монголд бас энэ өөрөө хууль нь бас байдаг. Тэгээд хамтлаг дуучид маань бас өөрөө бас өөрсдөө бас хуулиа төдийлэн сан уншаагүй ойлгоогүй юм шиг санагдаад идэв шүү дээ. Тэр энэ дээр бас чи нэг өөрөө нэг байр суурь тайлбараа өгөөч бидэнд. Одоо нэг хин ингээд одоо нэг дууч одоо ингээд за ингээд композитор хөгжмийн зохиолч. За ингээд яруу найрагч. За мэдээж артист. За энэ чи бас сайн ярих юм бол ингээд аржрок найруулгын хийсэн хүн байж ах шиг байна. Бичлэг ухаад микс мастеринг хийсэн хүн байна. За хэрвээ дуэт бол тэр хослон дуулсан хүн байна тий. Ингээд ухаатай үйл ингээд явах юм байна. Яах вэ? Энэ ч одоо хин давуу эрхийн нийтлэх ёстой. Хин тэр ургацаа ингээд жохон ч гэсэн тэрний ашиг орлогыг та нар тэгш хуваад юм уу яа тий. Хүмүүс ингэж яриад идэх юм. Ер нь одоо эрхийг авч ашиглаж байгаа хүмүүс болон эрх эзэмших гэдгийн хооронд
ард түмэн буюу сонсогчтой байгаа байхгүй. За энэ хоёрын хооронд ямар маргаан өнөөдрийн хүртэл дуустдаггүй гэвэл мэдээж бизнес хийж байгаа хүмүүс болохоор ингэж идэх байхгүй. Та нарын дуу бид нар бараг сурчилж өгч байна. Шил караоке. Бараг л та нарт бараг бид нар хөрөнгө оруулж байгаа юм яриад. Нөгөө FM радио телевизүүд нь тэгээд дэлхийн ийм байхгүй. Би айгүй тавчхан нөгөө онлоор биш нэг практикээр яриад. Дэлхийн 200 жилийн өмнө конвенц гаргаад одоо жишээл анхлын патентаар эхлээд тэгтээ зохиогч эрхийн конвенцууд гаргаад дэлхийд даяар нэгдээд орсон. 200 жилийн өмнөөс хамтын удирдлагын байгууллага буюу нэгэнт хүн болгон ширхэглэн одоо NFT-ээр дууныхаа эрхийн талаар араас нь гүйж чаддаг болохоор артист нь ч бай, зохиогч нь копирайт өмнө ч бай, онцгой эрхтэй хүмүүс нь ч бай. Энийг хамтын удирдлагын байгууллага буюу эрхийн төлөөлдөг юм байгууллагуудаар төлөөлөлдөг. Одоо иргэний нийгэм гэсэн үг шүү дээ. Нөгөө өнцгөөс нь харуул. Энэ нь бол аль Францад 200 жилийн өмнө бүр конвенц болоод батлагдаад одоо Монголын улс нийт 12 хавцаа тийм конвенцэд нэгдэж орсон. Хамгийн сүүл 12 хонд Бээжингийн трипи буюу Бээжингийн гэрээнд нэгдэж орсон. Энэ болохоор бүсд аудио дуу бичлэгийн эрхийг хамгаалах гэх. Жишээлбэл Берний конвенцэд бол зохиогч эрхийг, Вений конвенцэд бол патент эрхийг гэдэг юм ингээд тусгаалсан эрхүүд бид нар нэгдээд орсон. Тэр нэгдэж орсноороо бид нар яадаг вэ гэвэл дэлхийн даяар мөрдөж байгаа хуулийн эрх зүйн актад бид нар нэгдэж байгаа. Тэгээд бид нар одоо ингээд үлгэр шиг яриад идэг те. Гэтэл бид нар уншаад тийм дэлхийн 200 жилийн өмнө явцсан хөгжлийн араас яваад байгаа байхгүй. Гэхдээ манайд 94 онд зохиогч эрхийн хууль байсан. Гэтэ энэ бол нөгөө хуучин буюу нөгөө нэгдсэн систем, нэгдсэн төвлөрсөн эдийн засагт нийгэм зориулсан хууль байсан. Тэгээд энэ хууль маань бол 2003 онд, 2006 онд шинжлэхтэй 94 оны хуулийг 6 онд бол нэлээд сайжруулсан. Тэр дотор хамтын удирдлагын байгууллагын хамтаар удирдах системийг дэлхийн оюуны эмчийн байгууллагын зөвлөмжөөр бий болгосон. Тэгээ энийг сая 21 онд бас илүү онлайн, илүү энэ AI зориулсан, илүү энэ онлайн дээр одоо өргөн хэрэглэх юм байна гэдэг утгаар нэлээд нэлгэрүүлсэн. Гэхдээ энэ хуульд бол юу гэдэг вэ гэвэл хууль харьцангуй гайгүй хууль. Ер нь 70% сайн хууль واخгүй. 30% нь болж байгаа алдаа бий. Жишээл хамтын удирдлагын байгууллага хянагч гэдэг юм уу. Эхлээд хөгжүүлээгүй ээжээж эргэлээд нөгөө хамлаг дуучид уран бүтээлчид зураач нар нэгдэж өөрсдийнхөө эвлэлийг байгуулад хамгаалахгүйд тэр байгууллагуудад татаж унгаах нэг жоохон заалтууд бий. Гэхдээ дэлхийн зохиогч гэж хэнийг хардаг вэ гэвэл айгүй энгийнээр тайлбарлав. Хүмүүс ингэ дуучин гэхлээр дандаа нөгөө дууч хамтлаг дуучин руу дайраад ах шиг гэдэг юм. Тэгвэл ер нь бол их зохиолч гэдэг бол зохиогч гэдэг бол за би зүгээр зураг авдаг хүнээр яриа. Зураг авч байгаа хүнд ч гэсэн зохиогч ирэх байгаа байхгүй. Зохиогч бол хоёр эрхтэй байгаа. Нэг нь эдийн эрх, нэг нь амны эрх гэдэг. Эдийн эрх нь бол энэ зах зээлийн нийгэмд 94 оноос хойш бид нар орсон. Энэ зах зээлийн нийгэмд чөлөөт эдийн засгтэр бол өөрийгөө яаж үнэлэх нь тэр хүний асуудал. Тэр худалдаж л байвал, эрэлтэн л байвал тэр хүн нийлүүлэлтээ хийх ёстой гэсэн үг. Энэ эдийн эрх нь. Амны эрх нь бол тэр хүн өөрийнхөө нэрийг тайзны нэрээр зарлуулах. Магадгүй зураач хүн байх ихэд өөртөө Александр гэж нэр өгчөө цаана хин Даштамдаг гэж хүн байж болно те. Энэ гэж хүн байж яснаа. Эки гэдэг ч юм уу нэр энэ тайзны артист нэр те. Ер нь бүх нэртэй зураачд өөрсдөө нэрийг давчилсан байдаг дэлхийд даяар. Гэдэгтэй адилхан энэ бол амны эрх буюу нэрээд дурт болж байгаа. Нөгөө эдийн засгийн эрх нь бол чи энэ хүмүүс эдгээр зохиосон хүмүүс за дуун дээр бол хүчмийн зохиолч 12 2 тийм үү. Энэ хоёр онцгой эрхтэй энэ онцгой эрхийг шилжүүлэх тохиолдолд хүрээслэх ч юм уу аливаа нэг харилцаанд ороход заавал гэрээний үндсэн дээр гэж байгаа байхгүй. Гэрээний яг үл эдийн эрхтэй эрхний харилцаанд орчих. Тэр нь бол мөнгө дөр яах юм? Би чамтай роялти төлж явах юм уу? Эсвэл насан туршдаа авах юм уу? Эсвэл 5 жил түрээслэх юм уу? Зарим тохиолдолд тэмдэгтэй одоо энэ зах зээл хөгжсөн орнууд бол дууга хөгжмийн зохиолч 12 агчнаар дуучнаар нэг жил ч юм уу туршилт хийж дуулуулж үздэг. Болохгүй бол өшөөд дараагийн түвшний дуучнаар дуулуулдаг ийм систем байдаг. Гэтэл манай дуучдын бидний нэг ойлгохгүй байгаа юм юу вэ гэвэл дууныхаа эрхийг олон жил дуулчихлаараа мэдээж тэр хүнээр овгуулж байгаа юм. Дуучнаар овглоо шүү дээ. Монголч ба гадаач Taylor Swift-ийн тэр дуул гэж байгаа юм тийм. Гэхдээ зохиогч гэдэг бол нэг онцгой эрхтэй гэдгийг мартчихдаг. Энэ миний дуул гэдээ яваад байдаг. Бас тэр жоохон ойлголттой бол бас арай нөгөө алдаатай ойлголт. Энийг засаад явах нь чухал байхгүй. Тэр хүмүүс хичнээн нөгөө дууны зохиогч одоо Монголд байгаа жишээлбэл дууны зохиогч нар нь байхгүй болсон ч гэсэн байхгүй болсон тэр жилийн дараагийн жилийнхэн 1 сарын 1-ээс дахиад 50 жил үр хөвгөдөд нь өвлөгдөж ирж байгаа гэдгийг маш сайн ойлгох. Тэгэхээр тэр хүүхдүүд маргах, тэр хүүхдүүд тухайн хүнээр дуулахгүй, тэр хүн тухайн зургийг ховлуулахгүй байх. Магадгүй зураг авсан хүний зургийг сонинд нийтлүүлэхгүй байх бүр хэрэгтэй, хориглох хэрэгтэй. Мөн бас зөвшөөрөх хэрэгтэй. Мөнгө төрний харилцаанд орох бүрэн онцгой хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ онцгой эрхийг хэсэгчлэн болон
дамжуулж болдог. Сая би нөгөө зураг авдаг хүн дээр нэг жишээ ярьж байгаа байхгүй юу гэвэл зураг зохиогчийн эрх бол нэг 5 янзын салбар байгаа байхгүй юу. Ер нь биш оюуны эмч. Оюуны эмч дотроо бол газар зүйн байршил, патент буюу барааны тэмдэгт, зохиогчийн эрх гэсэн ийм нэг эдгэрчэн гэдэг 4 хэсгээс бүрдэнэ. Энэний бас нэг том филиал нь бол мэдээж патент буюу барааны тэмдэгт байдаг. Одоо дэлхийд даяар Coca-Cola одоо юу гэдэг энэ брендингүүдийн бүх энэ бичлэлт бол нэг л бичлэлтээр байдаг. Энэ бол барааны тэмдэг, патент хоёр. Манай зохиогчийн эрх юугаар онцлогтой бол одоо зураач би сая аппаратаар авч байгаа хүн за нийтлэлч ч гэсэн зохиогчийн эрхтэй байхгүй. Дуу зохиож байгаа хүн, киноны зохиолч. За эдгээр ямар арай онцлогтой байг гэвэл зохиож байгаа тэр үеэсээ эрх нь байгалийн гэдэг юм уу тийм өөрөө зохиогч байгаа үеэс хамгаалагдчих явдаг. Жишээлбэл энийг автоматар хамгаалтанд ордог. Тийм, автоматар хамгаалтанд ордог. Тэр заавал огноо шаарддаг. Тэгэхээр энийг яаж баталж яах гэвэл жишээлбэл дуун дээр ирэхлээр хүмүүс хэмжиглээд идэх зохиогч дээр ирэхлээр. Жишээлбэл зураг авдаг хүнээр л яриа. Зураг авдаг хүн ингээд зураг авлаа. Угаадаг шүү дээ. Пленка угаадаг шүү дээ. Нэг хэрэг байгаа байхгүй тэр кадр. Хамгийн супер пленка угааж яхад хажууд найз нь байгаа байхгүй чи өвтөр байлаа. За би зураг авсан. Би зохиогч гэсэн үг шүү дээ. Зургаа яг ингээ угааж атал чи миний хажууд байжсан энийг копидод явуул чи энэ эрхийг энд үүссэн байгаа эрхийг чи зөрчиж байгаа. Гэтэл манайх ингэж ойлгохгүй. Би цугласан шүү дээ. Би яг цуг объектээр нь явал авч ирсэн шүү дээ. Гэтэ аваагүй маань сэтгээгүү тэрийг. Тэгэхээр яг сэтгсэн тэр хүн автоматар тэр эрх нь ингээ үүсээ явчихдаг. Яг дуу муу адил. Студид ажиллаж ахт эрх нь үүсчихдэг. Заягдмал гэдэг үү те. Тэгэхээр тэрүүгээр онцлог. Дуучид хөгжмийн зохиолч одоо нөгөө яруу найрагч дуучид хоёрын харилцаан донд нэг юм байгаад байна. Манайхан зүгээр нэгэндээ мөчөрхөд ингэж байгаа байхгүй. Монголд нэг бас нэг онцлог байгаа. Одоо дуучдын талаас яриул те. Дуучин, продюсер, үйлдвэрлэгч, промотер, дистрибьютинг, одоо паблишинг гэдэг бүх одоо ингээд зохиохоос бус бүх үйлдэлүүдийг хийгээд байгаа байхгүй. Гэтэл баруунд бол одоо чи Меркуригийн кинон дээр харсан шүү дээ. Бичлэгт тоогдчихвол цаашаа явчихад байгаа шүү дээ. Дэлхий рүү гараад. Бичлэгийн компани, гэтэл тэр лейблийн компани гэдэг бүх ажлыг ганцхан дуучин хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө талаас нь манай хөгжим зохиолч яруу найрагч нар өөрсдөө тэр дууг тоглолтонд зориулж тэр үнээр дуулуулааг бол бас тохиолдол энэ бол миний хөрөнгө оруулагч гэж харах хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд хоёр тийш харчаад байгаа одоо Москва MCVP хоёр тийш хараад байгаа байхгүй. Их ерөөс ирэхгүй чинь нэг завин дээр хоёр сэлүр шувуу хоёр далавчтай бол жигүүрт нь чи хоёр далавчтай шүү дээ. Хоёр далавч байхгүй. Ингэж л ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй энэ дунд нь хаач одоо ингэж бизнес их. Энэ дунд нь худлаа ярьж байгаа уран бүтээлчдийн хооронд нийлэлгүй байлгаж байгаа бизнесийн энэ хугацаанд нөгөө их мөрнөөс шанагдаж аваад байгаа байхгүй. Эсвэл ингээд каранта өөрснөө рүү нээчихдэг байхгүй. Энэ дунд хэн охирч яах вэ гэвэл хоорондоо муудалцаад байгаа уран бүтээлчд л охироод байгаа байхгүй. Тэгэхээр давын өмнө бид нар айгүй олон жилийн мэдээсээ санаа зовж ярьж байгаа юм. Энэ юм нэгтгэл хэрэгтэй. Ядаж нэг юм дээр нэгдэж сурах хэрэгтэй. Тэгээд төрлөгөө ч гэсэн энд бас хамгийн том асуудал бас нэг юм байгаад байна. Төрийн одоо жишээл бид нар ингээд нэгдээд явлаа гэхэд бид нар улсын хэрэгтэй байцаагч биш. Жишээлбэл одоо ингээд зөрчлийн тухай хуулиар 50 саяас дээш бол эрүүг хэрэг үүсдэг болсон байхгүй юу? 21 оны хуулиар. Тэнгүүд эрүүг хэрэг үүсгүүлэнгүүт олон тэр эрүүг хэрэг мэддэг хэрэг бүртгэгч энэ талаар мэдлэгтэй баймаар байгаа байхгүй юу? Тийм. Энэ талаар мэдээлэл байхгүй бол тэр чинь ойлгохгүй байхгүй. Яаглаараа таны дуулал юу сүртэй ингэж байгаа байхгүй. Гэтэл кинон дээр харъя. За дуу чинь нэг дуу 5-аас 50 сая төгрөгөөр бүтээд байгаа юм. Ер нь за нэг зах зээлийн дундаж магадгүй 100 саяар клип хийчих болно. Тэрийг бол бид нэр төсөөлшгүй. Наагийн жишээ сүлд ямар олон масаавктай те. Тэр хүн болгонд хэдэн төгрөгийн цалин өгч байгаа. Тэр том заалыг хэдээр дүрсэлж байгаа. Гэвэл наагийн клип нэг 60-70 сая төгрөг болж байгаа ч юм уу те. Бидний дунджаар бол зах зээлийн ханшаар бол 5-аас 50 сая төгрөгөөр нэг рок попын дуу бүтээд байгаа. Тэнгүүд энэ өртөг өөрөө яг олж байгаа орлоготод төвчүүлэхээр тэнцэхгүй байгаа байхгүй. Жишээлбэл. Тэнгүүд энийг ард түмэн ойлгохгүй байхгүй. Гэтэ одоо бол хууль юу гэж заасан байдаггүй бол цагаан дээр хараад бичсэн зүйл бол ингээд бид нар олон улсад нэгдээд орцсон тийм үү. Эндээс зээл тусламж аваад эргээд тэр олон улсын бид нар төвшөнд интернетээр ч гэсэн хувь хүний хувьд ч гэсэн улс орны хувьд ч гэсэн зээл тусламж аваад харилцаанд орж байгаа бид нар тэдний өмнө үүрэг хүлээж байгаа хөөхгүй нэгдсэн үндэсний байгууллага юм. Тэгэхээр тэр үүрэг дотор хамгийн эхлээд юу гэдэг вэ? Зээлч зэрэглэлийг одоо манайх чинь хар саарлж гисалтанд орлоо гэдэг шүү дээ. Гэтэл энэ дотор чинь оюуны өмчийг хэр биелүүлдэм бэ гэдэг заалт айгүй тодорхой анхаарлын тэмдэгтээ орж ирдэг байхгүй. Гэтэл манайх хамгийн гол төрөний миний хэлэх гэдэг асуудал бол тэр хяндаг, тэр хүмүүсийн ихийг хасдаг. Одоо төрөө нэг цагаан дээр хараад бичсэн гэдэг шиг эрт орой эзэн нэг энийг ойлгоод
хамтраад энэ хамт удирдлагын байгууллагатай уран бүтээлчдийн хамтарч байгаа байгууллагууд л өөрөөр нэгэн цагт хожино. Яагаад гэвэл хэрэг хочирдог байхгүй. Бид нар мөнгө олж л байгаа нь үнэн бол энийг эргүүлээд за тэгвэл та өнгөрсөн тэдэн жил дотор тийдийг олсон юм байна гэдээ торгуулах бүрэн боломжтой байна. Хяналтын систем өөрөө бас Ойлгомжгүй байна тийм. Ойлгомжгүй байна. Одоо ингээл наацхан ингээл караоке. Цаандаж ингээл FM радио, телевиз ингээл сошиал тэрний хүний чинь дүрстэй бөгөөд аудио бүтээлүүдийг чинь ингээл замбрааг хэрэгжилж байгаа шүү дээ. Хяналт байхгүй. Тэр чи одоо яаж тогтоод тийм систем, технологи байд юм уу? Шоочг байд юм уу? Яа тий. Тэгээ ер нь бол одоо энэ үйл клауд гэдэг нэг систем гарахаас өмнө дэлхийд даяараа юу исэн бэ гэвэл энэ нэгдсэн сервертэй байсан. Серверээс татуулдаг интернетээр одоо интернет гарснаас хойш шүү дээ. Тэгээ тэрнээс өмнө бол арай өөр исэн баг. Нөгөө хувь тэнцвүүлж тараадаг тийм систем байсан. Одоо 100 жилийн 200 жилийн өмнө үүссэн чинь хамт удирдлагын байгууллага шүү дээ. Тий. Бид нар яаж тарааж ясан гэвэл тийм систем байсан. Тэгтээ сайжрал яваад. Одоо бол бүр AI гэдэг ийм л оюун ухаанаар киноны дүрс бүр тэр ихтгэл өнгө ялгаруулалтыг энэ очроо гэдэг хүний өнгө ялгаруулалт байна. Энэ OX гэдэг студийн анимашны анимац байна. Энэ бол бүр Pixar-ын юу байна те анимац байна. Энийг ингээ хиймэл оюун тольчч гэдэг юм уу. Бүх таних систем нь аягүй тодорхойлцсон байна. Одоо 23 оны соёлын бүтээлч үйлдвэрлэлийн тухай хууль гэдэг энэ соёлын хамтаа болсноор бол соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдэг ийм тусдаа хуультай болсон. Тэрний 13 14 дугаар заалт дээр ямар заалт байна гэвэл улсаас нэг удаа энэ нууны уран бүтээлчд нэгдсэн сантай болгоод тэрийг нэгдсэн системээр хянана гэсэн нэг юм үг байгаа байхгүй. Тэр маань одоо хаана явсан бөөмөд зөвхөн тэр хэрэг бичвэл ер нь бүх улсууд тэгж хийсэн байдаг. Яг бол жишээл тариаланчдыг намар орой магадгүй ингээ тариан удаачдаг шүү дээ. Тэрнээс өмнө хамгаалдаг шүү дээ. Яг л тэр чинь тодорхой хэмжээний монголчуудын нэмүүртэг явж байгаа байхгүй. Дээрээс нь хүсний аюулгүй байдал гэдэг юм уу. Гэдэг шиг дуу хөгжимчсэн эргээд монголчуудын соёлын бүтээгдэхүүн мөн. За хүмүүсийн дархлаа юу мөн. Хэл соёл юу мөн. Тэнгүүд энийг яаж улс хамгаалах вэ гэвэл энийг сантаа болгож тэр санаа нь монгол хэлээр дууссан байх хэрэгтэй. Дамжуулахгүй байх хэрэгтэй ч гэдэг юм. Өөрө квоттой. Магадгүй тэр квотоос тусдаа андерграунд ч гэдэг юм уу тийм стил байж болно. Тэдний тусдаа явж байгаа тийм үү. Одоо бүх улс орнд ийм одоо бидний соёлт нэг гэж ойлгодог тэ Нидерланд, Швед, Герман, энэ Солонгос хүртэл яг тийм квоттой байдаг. Цензуртай байдаг. Тэгэхээр бид нарт нөгөө эргээд уран бүтээлчд юу хийж байгаа гэвэл 3-аас дээш дууг ам барихгүй байх ч гэдэг юм уу те. Нэгэнд билет тасалж байгаа бол тэр үзэгчдийг хуурахгүй байх. За магадгүй телевизийн бичлэг онцгой тохиолдол буюу телевизийн бичлэгэн дээр ам барих. Гээд ингээд дагаад маш олон биднэрт хариуцлагууд ирнэ. Бяцхан код буюу одоо тэр нэг үг хэлэх нь болохгүй шүү дээ. Залуучууд жишээл стадион дүүрэн залуучууд яасан ингээд дүүд гэсэн үгнүүд ярьж шít. Тэр нь ингээд бүр мод болцсон. Гэтэл тэр соёлыг хэнд үгээгээд юм гэвэл энэ ёс зүйн кодгүй болохоор түгээд байгаа байхгүй. Гэтэл ёс зүйн кодтой бол тэр хүн магадгүй тэр хяналтын сервис орлого хүртэл ихээ асуулж идэг ч юм уу жилээр ч юм уу. Тайзан дээр гарах ихээ асуулж яадаг юм байхгүй. Энийг бол хүмүүс нэг юмтай андуурчлахгүй коммунизм болох гэдэг ингэж ойлгож болохгүй. Яг тэгвэл ингэчээж бид нэр ирээдүгээ бурангуй бүдүүлэг хитрхи тэр хар юмнуудаас салгадаг. Хүссэн үсээгүй одоо энэ нийгмийг авч явж байгаа манлайлж байгаа хүмүүсийн хүүхдүүд энэ үг хэлхийг хэлж байгаа. Яг л дуугийн өрнөөр сонсоод байгаа хөө. Тийм. Тэгэхээр энэ ингээд дагаад эдэн хөгжөөд явна. Яг л ер нь энэ зах зээлийн нэгэн чинь өөрөө ийм л юм байл л дээ. Мөнгөтэй байжээч мөнгөө зөв системээр удирдахжээж яг үнэхээр орлого олж байгаа хүмүүс нь тарааж авч яж хариуцлагатай болно. Яг л илүү орлоготой хүн илүү сайн дахиад олохын тулд Ferrari унахын тулд хариуцлагатай болт юм байна л да. Хөгжин даа. Тийм яг байна. Тэгээд том студиуд байгууллагад нь эсвэл гадны Колумбиа ч юм уу, Warner-тай ч юм уу, Sony-тай ч юм уу гэрээ байгуулалт яг л. Сүүлийн үед бас чи өөрөө тэр асуудлыг хүндчлээ л дээ. Сүүлийн контентууд за тэгээд сүүлийн уран бүтээлүүд нэлээд тийм ёс бус хил агуулгдсан уран бүтээлүүд гарч ийн. Тэгээд хэрэгс төрсөн л дээ. Тий тэгээд тэр уран бүтээлийн нөгөө тинейжерүүд сонсож ийн. Кодлж ийн. Тархиа тэрүүгээрээ тий. Ер нь бол ингээд энэ дээр одоо бас анхаарал тавих нь зүйтэй. Сая хэлжлээ. Энэ баярлалаа шүү дээ. Юм сонсчлаа шүү би. Тэгээ контентууд бол замаа алдсан. Тэгээ нөгөө видео нэг хошин шогмогийн залуучууд чинь байнгын хараал хилдэг болсон байна тий. Тэгээд яг хөө. Тэгэл яг чиний хэлдгээр нөгөө тэрийг шүүмжлэхээр
хүний эрхийн талдлаа коммунизм байгууллаа. Тий. Дуу хоолойгоо хүргэх юм ингээ халдлаа барьлаа л гээд. Гэвч ингэ чинь цаанаа бас бүр цаад өглөөргийг харах юм бол айгүй том хүмсэр яваад. Тийм бид нар ирээдүйдэл бэлэг өгж байгаа шүү. Тэр бэлэг чи өөрөө ингээд ямар байх вэ гэдэг бид нар өөрсдөө шийдэд байгаа байхгүй. Тэгэхээр тэр оролцохгүйгээр бид нар амьдрын гэж байхгүй л та. Бид нар одоо ер нь энэ яаж нэгж боддог байхгүй. Сүүлийн үед бол энэ дэлхий их өөрчлөгдөж байна. Жишээлбэл нэг 2 юм 3 төвтэй дэлхийс бол Европ, Америк, Орос ч гэдэг юм уу те. Төвтэй байсан бол одоо олон талд юм харилцаа үүсэж байна. Дэлхий өөрөө нөгөө геополитик ч гэдэг юм уу ингээд улс төрийн яриул өөр болж байна л да. Тэгэхээр энэ өөрөө бас интернетээс болж байгаа. За бүр одоо 2-3 жилийн өмнөхийг яриул AI-аас бас болж байгаа. Ингэж хөгжих өстой угаасаа оройн нэгэн цагт энэ хөгжих байсан. А бид нар энд юу өөрсдөө зориулах хэрэгтэй вэ? Ялангуяа манай шиг хөгжиж байгаа улс бол бид нар энэ хүн байх тухай хүнээ хөгжүүлэх тухай маш сайн ярих хэрэгтэй байгаа байхгүй. Хүнээ хөгжүүлнэ гэдэг чинь хүн юунд дуртай байдгийг хүн зугаа цэнгэлт буюу entertainment дуртай байдаг. Хүн хүүхэд байхдаа хөгжим сонсдог. Тэгэхээр тэр хөгжмөр буюу зөөлөн хүчний бодлого гэж ярих юм да зарим хүмүүс те. Тэр зөөлөн бодлогоор зөөлөн байлмаар байгаа байхгүй. Гэтэл бид нар зөөлөн явах хэвээр бодлого нь одоо хараал өрөөл хамгийн тренд болж байгаа залуучууд нь өөрсдөө хамгийн болцдоггүй хараалыг хэлэхлээр энэ нь өөрөө нийгэмд юу гэж үзэгдээд байгааг бол одоо дөнгөж өсөж байгаа өөрийгөө удирдах чадваргүй өөрийгөө зөвхөн ээж аваас хамааралтай байгаа гэртээ байгаа хүүхдүүдэд юу гэж харагдаад байгааг бол тэр их гоё. Тэрөөс бол амар ганган тэр баг гоё уцсамснаас илүү кул харагдаад байгаа. Сонсогдоод байгаа. А гэхдээ энийг тодорхой хэмжээнд цензурлахгүй л болохгүй. А мэдээж солонгос хараал хэлдэг артист байгаа. Америкт бүр их байгаа. А эдгээр яадаг вэ гэвэл андерграунд буюу нийгмийн асуудал руу оролцдог. Жишээл нийгмийн сайхан жишээл шинэ жилээр авдаг. Тэрийг эцэж совсгалгаанд одоо сонгуульд бол манай Монгол дуучтай харьцсан болохоос биш. Америк бол дуулдаг хэвээр байгаа шүү дээ. Гэтэл тэнд яадаг вэ гэвэл тэнд эцэж тийм ёс бус өгөхтэй хүмүүсийг улс төрчид авдаггүй. Тэгээ тэр нь бол улс төрчид одоо биш. Бас ирээдүйг бид нар яаж хүмүүжүүлэх вэ? Ингээ амаараа ярьдаг нь үйлдэлээр өөр болчихдог байхгүй. А мэдээж тэд нар ч гэсэн одоо ингээд яа штэ. Хүүхдүүд нь томрно штэ. Залуучууд. Одоо хүүхдүүдтэй л байгаа ихнээсээ тий. Тэгэхээр бид нар ирээдүйг яаж хүмүүжүүлэх вэ? Маш сайн бодох. Яг үнэн шүү. Тэгээд чиний хэлсэн тэр системийг боловсронгуй болгох ёстой юм байна. Хэрвээ өнөөдөр бол энэ үзэгдлүүдийг чи хяндаг барьдаг юм одоо өөр ингээд AI технологийн шийдлэр бид шийдчих ёстой юм. Сошиал ертөнцийн янзлах. Манай радио телевизүүд өөрсдөө дижитал болж байгаа холбогдно гэсэн. Тэгэхээр тэр нэг лавгсрын ч юм уу 75 ч юм уу тэнд заазуур барайл хөөцөлдөх биш. Тий. Зүгээр л энэ чи өөрөө бид нар нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн дагуу бид нар энэ систем нэгдээд энэ системээ Монголд ботгшуулсан. Энд чи өөр ингэ зөрчил илэргдээд ингэсэн бандуулсан бол sorry. Яг байна. 6 сараар ирэх асуудал тэгэл тэрийг тайзан дээр тоглуулж байгаа бар ресторан ч юм уу магадгүй олон нийтүүлжлэний газар өөрсдөө асуудал орж байгаа. Тийм ингээд дагаад хариуцлага ярьд. Их юм бол эн чинь нэг удаа тийг 2 удаа тийг 3 дахь ихэл болчихл байхгүй. Гэвч энд тийм дээрээс нь яг энэ дээр ч нөгөө cover орж иж байгаа байхгүй. Cover одоо сүүлийн үед хамгийн амар асуудал байгаа. Одоо ингээ манай rock pop-ын групп чат дээр бидний гол ярьж байгаа асуудал бол нөгөө coverчтай одоо ингээд ингэж штэ барахсах өнөөдөр юм болоож ах жишээл ингээл бахмалчлаа нэмслийн ахнаар ингээл ихнээсээ ингээл мөнхсөг үзүүлж. Гэтэл тэд нар дуулах гэж залуучууд нэг хэдэн аккорд сурцсан бацаанд очиод өмнө нь дуулчих жоох. Тэгээд уучлаарай би бацаан гэж байгаа залуучуудад дандаа ингэж байгаа юм шиг. Гэхдээ энд юу хэлэх гээд энэ бол гол нь хууль байгаа шүү дээ. Тэгэхээр эхлээд ядаж энэ ахмадуудаа хөндлөөд тэр хит дууг нь уулах гэж байгаа бол зөвшөөрөл авах хэрэгтэй. Тодорхой хэмжээнд төлбөрөө төл. Зөвшөөрлөөс хоёр янз байгаа юм. Энэ. Хүмүүс ингэж байгаа байхгүй. Дэлхийд даяараа Taylor Swift-ийг дуулж шүү. Юм сүртэн дэлхийд даяараа Sam Smith-ийг дуулж шүү. Юу яриад байгаа юм гэхлээр YouTube дээр буюу өөрийнхөө сонирхол сайн дурын үндсэн дээр дуулж байгаа бүтээл бол тэр бол болно. Орлого олохлоор заавал онцгой ирэх буюу нөгөө анхдагч зохиогч нар анхдагч гэж би яагаад хэлээд байгаа гэж зарим хүмүүс л чи зохиогч л гэж хэлээч. Зохиогч гэдэг үг зарим хүмүүст их хол байгаа байхгүй. Анхдагч гэдэг үг нь болохоор яг энэ бүтээлийн анхдагч юу гэж би зүгээр амьдрал жоохон практикасаа суралцсан үг нөө байхгүй. Ойрхон. Тэгэхээр их бүтээх зохиогч анхдагчдаас заавал зөвшөөрөл авах хэрэгтэй байхгүй. Яг бол мөнгөний харилцаанд ороод шүү дээ. Тэр нь юм нөр орж авлагыг болоод шүү дээ. Тэгээ одоо энэ шинжилгүүдийг харахаар саяын миний тэр шүглүүлээдэг ер нь манай энэ холбооны өөж гэж гисэн яриад байгаа. Бидний ер нь нийлж яриад байгаа энэ манай тэр зүйлийн ихэнх нь бол мэддэгтэй болохоор яриад байгаа. Энэ зүйл бол юу вэ гэвэл дэлхийд даяараа энэ систем рүү орсон.
бас онлайнаар энэ cover эрхийг өгдөг юм компаниуд байдаг аахгүй лейбл компаниуд. Одоо жишээл Сүнсийн 10 дуу, Энигийн 3 дуу, Өжигийн 10 дуу гэдэг ингээ авчдаг. Тэгээ бидний өмнөөс ингээд копирайтын зөвхөн coverлах эрхийг өгөөл тэр нь болохоор ингэн CD гаргаж болохгүй шүү. Шаардлагатай. Яг л онцгойрохын шаардлагатай байхгүй. CD гаргаж болохгүй шүү. Концерт хийж болохгүй шүү. Нэг 6 дуун дотор одоо хаагийн дотор гэсэн шүү бидний муухай яриа. За чи бид нар баарны тоглолт шинжилгээ тоглолтын дээр тоглоорой. Гэхдээ нэг удаа дуулахад ийм. Энийгээ дэлгэхгүй бол битгий дуулаарай. Ингээл одоо магадгүй тэр банкрот болоод дампуурж байгаа. Яг тэгвэл авьяасыг тэгж шууд эдийн засагтай нэгж холбочээч. Одоо хэн авьяастай юм бэ? Хин яг жинхэнэ ориг юм бэ гэж гарч ирж байгаа байхгүй. Яг үнэ. Үнцэн. Тэр олон жил явчаад хүүхдүүд өмнөр нь орж дуулаад байгаа энэ ахнаар гасалж байгаа да дотроо. Тэр мань мэтэл энийгээд ярьж байгаа болохоос шүү дээ. Алтан үеийн дуунуудыг чи ингээл солгоо барангүй энэ тэнд зөвхөн шинжил биш шүү дээ. Тийм шүү дээ. Байгууллага бүх арга хэмжээ юмд төсвөдөр дээр хүртэл чин очоод мастер дуулжлаа үйл тэр чинь бас асуудал. Чокохос ярьж л битүү манай хамтлагийн дог дуулж байна л гэж. Үгүй ээ, амар шүү дээ. Тэгэхээр бас яг тэр хүмүүсийн өмнөөс бодлоо. Бүр гоё уран бүтээлчин тэр заалан дотор хоол идээд вайн уугаа сууж хат нүүдээс нараад хөлөө олдонд ирж байгаа. Тэгээд нүүдээс нараад дуулчихж байгаа шүү дээ. Гоё гоё шүү дээ. Түүнэр бол яг сайн дөр үндсэн тэр дуулж болно. Болохгүй гээгүй шүү дээ. Одоо жишээлбэл манай Сүнсийн миний зохиосон дуунууд дуулж болно. Зүгээр л арилжаа байвал тэр зөвшөөрөл авчиж чил гэдэг. Арилжаа. Эдийн засгийн харилцаанд орж ирэвэл заавалчгүй тэнд тийм хэмжээний их уу бага үйл юм аа тохирох л байна. Магадгүй чи минийд дуулааг бэлгэлж болох байхгүй. Чи үзмжийн асуудал шүү дээ. Жишээлбэл би UB80-ийн даваад өгнө шүү дээ. Тэр анхлаад манай чи урамчиг дуулж шүү. Тэгэхэд даваад өгвөл асуудал واخгүй минийд чи адилхан уран бүтээлч юм дээ. Өөрийн дуутай болтлоо дуулж юм гэдэг гэхэл амар баяртай. Айгуу гоё дуулдаг гэсэн баг. Энд тэнд би очиад ингээл бас таарлаа шүү дээ. Ингээд өө ахта зориулаад гэл. Тэр мөрчин бол зохиогчийг хүндэлж шүү дээ. Сүнсийн гоё дууг бас дуулсан залуу амтгууд өндөл байд шүү. Гоё гоё дуулсан. Та нараас тэгээд бодвол одоо зөвшөөрлөө дээр аваад дуулжсэн. Тийм нэгэн зүгт авсан. Тийм. Эмоцийн нэг S4 авсан. Дууллаа ялаа. Биш нөгөө бүм тавных нь. Охин чамтай ч зөвшөөрөл авсан. Гэхдээ Тийм. тэдний нэг алдаа байгаа. Замлин бас гомрохоод ярьсландаа ярьсан гэсэн би үзээгүй. Миний нэрийг бичээгөөд бүм тавныхны л алдаа байхгүй. Тэр би үгжил зөвхөн намаа бичихөө. Тэгээ дараагийн тэр хүн ирхэж намайг шээртэй харж чинь гэдэг нэг дуу байгаа. Тэрэн дээр би бүр хэлж байгаа. Та нар урдных дээр замлин гэж замлин ах чинь шүлгийн зохиосон бүр дээр нь гэж. Би бол ямагт шүлэг зохиосон хүмүүсийг дээрээ бичдэг. Миний нэр доор л бичдэг. Тэр нь ерөөсөө эго амбиц хэрэггүй байхгүй. Зохиосон үний юм чинь. Би бол тэгэж боддог. Тэрэн дээр нэг буруу ойлгож байдаг. Ер нь тэгээд энэ сэдвийг ингээ бацаад хэлгээд одоо ер нь ингээд хэд хэдэн байгууллагууд байна л да уран бүтээлчдийн эрх ашигыг хамгаалдаг. Тэгээ нийтийн дуучид маань ингээ нэгдчих шиг боллоо. Манай рок попын ч гэсэн угаасаа нэгдмэл байдаг. Тэгээд та нар ингээ нэг бүгдээрээ нийлээ нэгдсэн ийм зангидсан гар шиг болохын тулд ийм нэгдлээ болохын тулд ийм нэг ийм сургалт гэхээсээ илүү их гоё хурал хиймээр санагдаад байгаа. Энэ дээр ингээд бүх үжил юмаа тунхаглаа ярьчаад энэ замаараа явъя. Энэ удирдлага нь ийм байя. Тэр төлөөл нь хипхопын төлөөл нь чи байя. Рок поп нь энэ байя гэх. Тэг ингээд нийтийн дуучны ийм байя гэл ингээд ардын дуу хөгжмийг хэн хамгаалах ийм бай. Энэ ингээд нэг гоё юм нэгдээд авчвал уг нь хийн амар юм шиг санагдав. Тэгвэл ингээд нэг чиний хэлдгээр бүгдээр нэг буруу тийшээ харж суучаад нэг юм яриад. Тийм Монголын дуу бичлэг бүтээгчдийн үндэсний төгөөд 2003 онд энэ байгуулагдсан байгууллага 2006 оноос нөгөө шинэ хууль дээр хамтын хөдөлгөөний байгууллага гэж үгсэг орж ирээд идэвхжээд ингээд явсан. Тэр нь сонир студийн дээр байгуулагдсан байхгүй. Тэгээд бид нар одоо хүртэл тэр байгууллагыг ингээд галын алдчихгүй манад явж яана л да. Энэ хооронд бол хувийн сонирхол компаниудын ашиг сонирхол айгүй олон юм байсан. Бид нар салхаасаа салж авч ямарсан. Тэгээд одоо бол юу боддог вэ гэвэл энэ юм дэд үтсэл огсох хэрэгтэй. Тэгэхгүй бол ингээд одоо би чамд бас жоохон ингээд найз нь завтаа завгүй байсан гэсэн жоохон төгшөөгөөд гэдэг асуудал айгүй олон жил би ярьсан байхгүй. Тэгээ яриад бүтдгүй одоо хүн ингээд харахаар би санаа зовмоор байхгүй. Гэтэл яагаад бүтэхгүй байх гэдэг цаана ийм асуудалтай байхгүй. Нэгдүгээр улс өөрөө ойлгох хэрэгтэй. Хууль зүйн арга механизм тодорхой байх хэрэгтэй. Улсын байгууллагууд нь айгүй тодорхой биднэрт хүч үйлчилж ажилладаг байх хэрэгтэй. Гуравдугаарт нь манай хамтлаг дуучин уран бүтээлч зохиогч нартайгаа асуудлаа зохицуулах хэрэгтэй. Нэг ширээн дээр
тойр зугаа чиний хэлдгээр маш олон жил бид нар гойсон байхгүй. Одоо яах вэ ингээд зарим дуунууд хит үнэтэй болоод эхлээд эхнээсээ зарж штэ. Шүүлүүлээс нь өөжийг дугуунтай зарж чам чинь эсвэл хоригдж जैन ч гинөө. Ингээд эхлэхлээр одоо нийтийн дундаар ч гэсэн кейс гарсан штэ тий. Тэгсэн. Нөгөө цогч нар нь одоо өв залхамжлагт дээр очсон дуунууд энэ төр тий. Тэгэхээр ингээд эхлэхлээр хүмүүсийн анхаарал татаад эхэлж байгаа. Тэгээ бид нар бол нөгөө хуулийнхын харан замаар явах гэдэг ч л тий. Ер нь бол жоохон шүглүүлэх, жоохон бандах, жоохон нийгэмд скандал хийх маягаар л явах хэрэгтэй байлээ л дээ. Найз нь одоо санхүүгийн сургууль сурсан. Санхүүгийн багш нартайгаа зөвлөсөн. Манай Батхуйг багш бол над үнэтэй зөвлөх гэсэн байхгүй. Чи шүглүүлээ. Наа чинь бүтэхгүй шүү. Наа чинь тэгээ шүүхтэр очиод жишээлбэл шүүхтэр ч гэсэн кейс байдаг байхгүй айгу олон. Оюуны өмчийн талаар яг одоо бол мэдээ сургалт зөндөө явж байгаа. Айлынхан ч гэсэн тэгээ ингээл эрүүгийн цагдаагийнх аюу их оюуны өмчийн талаар сургалтууд явж байгаа байхгүй. Энд чинь бид нар өөрсдөө ойлгохгүйсэн ч гэсэн дэлхийн оюуны өмчийн байгууллагын зөвлөмжөөр манай Монголын оюуны өмчийн байгууллагч ингээд юу хийгээд байгаа байхгүй ингээд нэг нэгдсэн уулзалт юм ингээд ойлголтын зөрүүг арилгаад гэтэл ер нь бол шүүхтэр ч гэсэн ингээд кейсүүч унаад байгаа бол шууд шүүглүүлээ. Шууд гар өөрсдөө ойлгохын төлөө гэдэг энэ бол бас надад нэг гой зориух гэсэн тийм. Бид шиг одоо жишээл тэр Батбай багш шиг ийм мэдлэгтэй мэдээлэлтэй бас энэ орчин үе одоо entrepreneur гэж байна шүү дээ. Жишээлбэл энэ бизнес удирдлагын мэдрэмжтэй мэдээлэлтэй ийм хүмүүс нэгдмээр байгаа байхгүй. Ганцхан зөвхөн урлаг гэлтгүүгээр урлаг төвжинд хайртай л бол манай уугийн багш гэдэг багш маань байгаа. Тэр ийм олон залуучуудын нэгдэл байж тэнд санхугаа мэддэг. Хуйлаа мэддэг. Бацраг гэдэг одоо манай дуучлал бүтээгчдийн үндэсний төвийн зөвлөх бас мөсийн профессор, доктор профессор юм ойлж байгаа доктор профессор бас дөнгөж саяхнаас манай зөвлөхөөр бас байгаа. Ер нь өмнөх хугацаанд бол алмасаар явагдсан. Тэр энэ олон хүмүүс нэгдэжээж өнөө болохоос шинэ ганц бие ээждэг, ганц чи ээждэг, ганц нэг хүн хийдэг ажил угаасаа биш гэдгийг энэ өнгөрсөн хугацааны 10 гаруй жилийн туршлагаас ойлгож байгаа. Тэгэхээр энийг бол нэгдэжээж л хийн. Гэхдээ бас нөгөө өстө шатах хэвээр шатна гэдэг шиг дарцаг барих хэвээр хүмүүс нь дарцгаа бариад туг хэвээр барих хэвээр хүмүүс нь бариад явах хэвээр юм байна. Тэгэл муулуулах хэвээр бол муулуулаад замаа жимээ гаргаад явах хэвээр юм байна. Ижил бас тийм иргэний зориг гаргаж хийх ёстой л ажлууд юм шүү. Найзынхны хувьд бол бас нэг юм хэлээ. Амар тий. Араас нь шал өөр утгатай юм л. Яг жоохон олон жил ингэ яхахлаа. Жоохон уруу авахулт. Ингээд нэг цаа энэ нь орол жоохон барьж аваад бүр ард нь гарчгаар ажиллаа хийдэг ч юм уу гэсэн маягтай ч юм уу. Тэгэж бодогддог юм байлээ ер нь бол. Дайсан их хөрөнгөлүүлсэн. Тийш дээ. Нэг л надад дургуун хүмүүс очиод уулзахлаар ямар ч асуудал байхгүй. Одоо оюуны өмчтөр жишээлбэл энэ хүмүүс нэг юм бодоод байдаг байхгүй. Ер нь компани байгуулж утсан хүмүүс зовлонгийн ойлгондоо арилжаа нэг аж ахуй нэгж төрийн бас байгуулгач бай. Дандаа төрийн байгууллага хараанд байдаг байхгүй. Жишээл татвар ялтан дээр мөнгө нь хараатай байж идэг. Орж гарч байгаа. Дээрэс нь үйл ажиллагаа нь бол оюуны өмчийн байгууллагын хараа ялтанд байж идэг. Мэдээж тэнд алдаад байгаа бол байгаа шүү дээ. Жишээл одоо гişүүдийн бүртгэл дэлхийн оюуны өмчийн байгууллагын зөвлөмж болсноор байнга сольж чадахгүй. Яагаад гэвэл тэр их бичиг цаас тэрийг хийдэг бид нар жишээл хүний нөөц байхгүй. Хүний нөөц буюу ажилтан боловсрогч юм байхгүй шүү дээ. Бид нар мөнгөтэй болж ижил энэ дэд түтсийг хийх байхгүй. Гэтэл тэр болгоны шүүмжлээд байвал энэ амжилт болсон байхгүй байхгүй. Яагаад гэвэл энэ чинь сайн санаагаар бид нар чинь цалингүй шүү дээ. Миний нэг утасны мөнгийг л төлдөө шүү дээ. Тэгэхээр чинь ямар ч мөнгөгүй байхгүй. Дээрэс нь бид нар сүүлийн үед бол бодлого буюу энэ дэд бүтцтэй болъё. За тэгээд төр сая азар нөгөө соёлын хамтаа болоод эхлээд чулуун гэж сайд байж байгаа. Дараад номин бол айгуу тийм дайчин яг зүгээр яг энэ тал дээр би бусдлыг бол мэдэхгүй. Яг энэ оюуны өмчтөр маш мэдрэмжтэй хандаад тэр бүтээлч үйлдвэрлэлийн хуулинд бол маш зөв заалт оруулж гисэн байхгүй. Жишээл тэрийг одоо дараагийнхан сайд нэрвжүүлээд энэ төрийн залхамж халаа байх шүү дээ. Тэгэхээр нэг гараад гарцсан хууль нь батлагдсан. Тэр сангараад дамжуулаад тэр хяналтын серверийг хийх нь айгуу чухал байгаа байхгүй. Нөгөө хамгийн боломжтой асуудал. Тэрийг хийжээж бид нар энэ дараагийнхаа ажлуудыг үр дүнтэй болгоё гэсэн бид нар ерөнхий тийм стратеги байгаа байхгүй. Яа хамаагүй юм арчил шүү. Ингээд ер нь гэхдээ ийм юм байл хэрэггүй хүмүүст айгүй их мэдээлэх бас нэг хэцүү байна. Энэ байгууллагуудтай явахлаа. Өөр юм шиг болгоод ингээд хөглөж байгаа, чихэрш хөглөж байгаа яг өөр юм болгож яриад энэ байгууллагын стратеги алдагдаад байна. Хувийн тоглолтыг гэдэг үедээ PR хийгээд тийм юмуд хэд ажиглагдсан байна. Ерөнхийдөө бол миний ойлгосон бол тэгээд энэ сэдвийг ингээ базаа дуусгахад бол та бидэнд ерөнхийдөө олон улсын жишгтэй тийм хууль суурь нь байгаа юм байна.
Тэгээд одоо бид нэр хамгийн гол нэг зовлон уусаа тэгээд одоо олон жилийн өмнөөс монголчууд маань ийм нэгдэж чадхаа байцсан тийм нэг өвчин байгаа. Тэгээд энэ дээр нэг нэгдээд бүх хүмүүс тэгээд ширээний ард нийлцээ ойлголттой болоод тэгээд энэ хууль дүрмээ биелүүлдэг болчих юм бол ямар ч асуудал гарахгүй байна шүү дээ. Тийм. Яг бизнестэй бас бизнестэй бид нэр хамтарч ажиллах ёстой. Цаадуулчин бол бас ойлгоцсон хүмүүс байгаа. Бочгнуулаад байгаа хүмүүс байгаа. Бизнесгүй бол энэ уран бүтээл явахгүй. Хөрөнгө оруулагчгүй л явахгүй. Яг зөв. Хэдхэн хүмүүс байгаа. Тийм учраас ингээд бүгд бизнесийн төлөөлөл нь уран бүтээлийн төлөөлөл оюуны өмч улсын төр нь гээд бүгд сууж байгаад ирчих хэвчтэй л юм байна. Гэж ойлголоо. Яг үнэ. За маш их баярлалаа. Лавгадаа. Энийг бол одоо зөвхөн нэг юм богинохон подкастаар контентээр яриад бол яг үсэхгүй. Энд чинь нэг дуртай сэдв байгаа. Би чинь ориглоод. Гэхдээ яг бас нэг тийм шарах байгаад байгаа байхгүй. Яг л энийг бүтээч юмсан. Ядаж энэ чинь хүн хормоос буцахтаа нэг хоёр юм хийчих хэрэгтэй шүү дээ. Тэрний нэг мөрөөдөл нь бас энэ байдаг. Бас нэг зөв болгочих юмсан. Тэгээд зөв хүмүүс энийг аваад цаашаа явах цаг хугацааны асуудал байхгүй. Дээрээс нь хэрэглэгчнээс зориулж хэлэхэд мэдээж чиний подкастыг олон мянган сайхан хөгжим сонирхдаг залуучууд үзсэн. Тэгэхээр тэднэр тандаж хэлэхэд энэ зохиогчийн эрхийг яг аль биесны биелүүлснээрээ тэр та нарт бол хүндрэл ирэхгүй. Та нар илүү чанартай аль биесны эрхтэй яг оригиналаас нь хөгжмийг хүртэх болно. Нэг, хоёрт нь та нар яг хайртай уран бүтээлчтэй хөрөнгө оруулалт хийх болно гэдгийг бас амламаар байгаа байхгүй. Тэр айгүй чухал байхгүй. Тэгэхгүй бол хоромцог.com гэсэн дуу сонсохгүй байх хэрэгтэй. Бид нар өөрсдөө ингээд гар утсан дээр энэ алгын чинээ төхөөрөмжн дээр чинь ингээл iTunes, Spotify-с гэл 90 центээ төлөөл авдаг л үстэй шүү дээ. Яг үнэ. Нэг шүү. Тэрийг л зөвхөн Монголдоо хийчихсэн шүү дээ. Яг үнэ. За маш их баярлалаа. Тэгээд хугацаач одоо болж гин. Тэгээд Лавга 2 бас шинэ жилийн босгон дээр бас ингээд амжаад уулзж байна. Найзтай тэгээд ямар ч гэсэн дөрөв ярьсан сүнсийнхаа гоё төслүүдээ заавал зөв хэрэгжүүлээрэй. Баярлалаа. Тэгээд магадгүй эх жил бит хоёр бас янзаа бариад дахиад яриа хийж магадгүй тэгээд тийм сайхан ерөөл тавья найзтай. Баярлалаа. Тэгээд нөгөө дугаарынхаа төгсгөлд нөгөө зочдоос асуудыг уламжлалт асуултаа асуугаад өндөрлүүлье. За. Миний найзын хувьд ачаархал гэж яг юу вэ? Аз жаргал гэж ер нь өөрийгөө л олох хэрэгтэй. Өөрийгөө л олоод өөртөөгөө л сайн ярилцах хэрэгтэй л асуудал. Тэгээд өөрийгөө баг зэрэг мэдэрсэн, өөрийгөө ер нь мэдэрч байгаа хүн бол аз жаргал руу жоохон төгөх байхаа. За маш их баярлалаа. Яг ийм тайлбарыг анх удаа сонсч байна. Хүмүүс гол төлөв эрүүл мэнд за тэр зөвлөлтөө. Тэгээ сайхан тайлбар өглөө. Тэгээ найзтай гэр бүлийнхэнд найзтай эрүүл энхийг өсмөр байна. Тэгээд манай урилгыг хүлээж аваад сайхан юм сонирхолтой яриад илгсэн маш. Угаасаа энэ сэдв бол байнга яригдах ёстой сэдв. Тэгээд 26 онд хоёлоо бас уулзахдаа дахиад ярнаа энэ сэдвэр. Тэгээд маш их баярлалаа. Баярлалаа. Энэд ч гэсэн бас баярлалаа урьж оролцуулсан. Тэгээд дараад нас яг уран бүтээлэр би миний хувьд бас 26 онд ер нь бол өөрийнхөө уран бүтээлийг илүү залуучуудаас хүртээ гэсэн бодлоо урд нь хийсэн бүтээлүүдээ шинэ дуунууд бас байгаа. Тэднийг илүү залуучуудтай хамтарч залуучуудад олуулах гэсэн бодлоо бас. Миний дуг тоодог тийм залуучуудтай бас надтай холбогдорой гэж энэ төвшөнөр хэлмээр байна. Гоё шүү. Наа чи сайхан гоё төсөл гоё санаа байна тэгээд. Өнөөдрийн манай зочноор одоо бидний хил занснаар ер нь хамтлагийнх нь маань тэгэл хамтлагаараа өгүүлчихдээ юм даа. Сүнсийн тавга маань байлаа. Тэгээд маш их таатай байлаа. Гоё сонирхолтой яриа байлаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.